За Liberty Pop подкасттай хамтгаа та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн ярих сэдв бол маш гоё сэдв байгаа. За Монгол бол уул уурхай орон гэдэг баг амтаа болвол ярьж байгаа шүү дээ. А хэдийгээр уул уурхай орон боловч яг бидний энэ уул уурхай салбарын бодит үнэн ямарх байгаа юм бэ? Яг нөгөө ugly truth гэж ярьдаг шүү дээ. Яг тэр үнэн бодит байдал нь ямарх байна вэ гэдгийг өнөөдөр одоо уурхай уул уурхай салбарт олон жил ажилласан манай дам бах ирсэн байна. За дээрэс нь сүүлийн үед бас энэ геологчтой нийлүүлээд энэ салбарынхаа дуу хоолойг гаргаад байгаа манай мөнгөн шахаа ах хоёр ирсэн байна. Тэгээд өнөөдөр бид нэр уул уурхай салбарын яг бодит үнэнийг ярья гэж бодоод хүрэлцэн ирсэн байна. Тэгээ бас үзэгчдээ ингээд харахад уун Liberty Pub байгаа гэдэг. Манай Ган Баяр маань одоо алкоголыг одоо амсахгүй 40 гаруй ончиж байна тий. Тэгээ өнөөдөр ч гэсэн амсахгүй гэсэн. За манай хоёр бас ер нь ус. За тэгээд өнөөдөр хамгийн хүндтэй хариуцлагатай албыг би л одоо явуулга юм шиг байна да. За тэгээд бүгдээрээ гоё тулгаад эхлэе да. А тэгээ ярилцгаа шууд мөнгөн шахаа хаса эхлэе гэж бодож чинь тий. Бид нар бол уул уурхай орон гэдэг. Тэгээ яг өнөөдөр манай уул уурхай салбар ерөнхийдөө ямархуу байдалтай явж байна? Ямар одоо сорилтууд тулгарч байна тий. Тэгээд иймэрхүү зүйлс яриад эхлэе гэж бодож чинь. Нөгөө уул уурхай орон гэж хэлэхээр бид нар одоо асар их баялагтай гэдэг үгнээс л эхэлчих гээддэг штэ тий. Миний хувьд бол яг одоо миний хувь үнийг үзэж байгаагаар за энэ судалгаанууд янз бүрийн одоо эренбүүдийг ингээд уншаад хахаар бид нар бол яг уул уурхай орон гэд нэрлэх хэмжээнд байгаа юу бусдад харьцуулбал тийм үү гэвэл бас хангалттай биш л гэж хараад байгаа. Одоо нүүрсний олборлолтоор бид бол дэлхийдээр хаанчгүй байна тийм ээ. Нөөцөөрөө ч тэр харьцангуй бага байна. Алтны олборлолтоор гэхэд чинь за 2017 оны байдлаар Хятад улс 405 тонныг олборлж байгаа нэг жилд бид нэр 20 өрхгүй тонныг олборлж байгаа гэл ингээл харьцуулахад л ерөөсөө юм байна. За дээрэс нь Австрали улсад нэг жилд 300 өрмийн төсөл явж байна. Хайгуулын гэсэн үг. Хайгуулын өрмийн төсөл Австралд 300 ширхэг, Канадад 300, Монголд 2, 3 гэж ингээд тоологдож байгаа үед бид нэр шууд уул уурхай орн гэж хэлэхэд бол хэцүү. Яг нь бид нар бол нэг хэсэг ингээд нөгөө жинхэнэ Фридланд ингээд дэлхийгээр яваад өөрийнхөө төслийг суртчлаад говийн доор ийм юм байна гэж явах үед бол бид нарыг бас дэлхийн анхаарч ирсэн нь анхаарч ирсэн. Одоо бол бид нар тэгж ярих эрт вэ гэж харагдаад байгаа л да. Аа за сорилт гэж ярих юм бол одоо маш олон янзын сорилтууд байгаа шүү дээ. Бид нар өөрсдөө сорилттой нэг нь болчиход байна. Одоо уул уурхайн салбараа гацааж байгаа, тэглүүлж байгаа ийм нэг сорилттой нэг нь одоо бид нар салбарынхан өөрсдөө ч байна. Монгол улсын одоо энэ шат шатанд л ингээл олон сорилт бий болгочоод байна. А гадны сорилтууд бол мэдээж олон байгаа шүү дээ. Өрсөлдөгч ихтэй байна. Тий, өрсөлдөгч ихтэй. Биднэрийн одоо нөгөө бүтээгдэхүүн гаргалтаараа бид нар яг энэ хойтлынхоо хөрштөө ижилсэлтэй яг адилхан зүйлийг зарж байгаа. Тийм учраас энэ бол нөгөө цэвэр зах зээлийн өрсөлдөөний зарчим ажиллаж байгаа шүү дээ, тийм үү? Тий. Тэгсэн мөртөө нийлүүлэгч нэг байгаад идэг. Тий. Нэг хамгийн азтай зүйл нь бид нар маш том худалдан авахчийн хажууд байж байгаа. А гэтэл ингээд дэлхийгээр тойроо тэр улсын чинь юмаа зарах гэдэг 40 олон орн байгаа шүү дээ. Тэр Австрали, Канада, Өмнөд Африк байна. Манай Орос байна, тийм үү? Тэгэхээр чинь бид нар хитрхи олон зүйлээрээ тэр хүм оо орнуудтай ижилх юм. Тэгэхээр яалтчгүй нэг юм хүч тэнцвэргүй өрсөлдөнд орж байгаа хөөх. Тэгээд тэдний чинь маркетинг нь өндөр байна. Бид нар ногоонор ингээд олборлж яах гээд айгүй том том сурталчилгаа хийгээд байна. Бид нар ингээд хүний эрхийг маш сайн хангаж олборлж яах гэж яриад байна, тийм ээ.
Тэгээд буцаагаад бид нэрийг болохоор ийм их авилахтай, ийм их юутай байна гэдэг ингээд зарлаад байдаг. Энэ чинь бол айгүй том өрсөлдөж байна шүү дээ. Манай хойд хөрш чинь өнгөрсөн жил хятадд нэг 68 сая тон үрс гаргасан гэж байгаа. Манайх чинь 30 идэл байгаа шүү дээ, тийм. Энэ ирэх оныхын 40 саяар төлөвлөсөн байна уу? Энэ жилийн өнгөрсөн 7 хоногт мэдээ харахад 53 сая болсон байна. Энэ жилийн гүйцэтгэл. А энэ жилийн гүйцэтгэл тийм үү? Тийм. Дараа жил чинь төсөвдөр бол нэлээд томоор ус төсөвлөл тавьсан бэл. Зисмисийн үнийг ч гэсэн амар өндөрөөр төсөвлөл. Бараг 90,000 долллараас бараг буухгүй шахууч юм уу? Амар өндөр төсөл. 90,000 доллар чинь бараг пик үсттэй тийм хамгийн өндөр. Одоо дам бахасан сая уулуурхан 7 хоног гээд нэг 7 хоногийн хугацаанд юм боллоо шүү дээ. Хурал. Тэгэхэд нөгөө Роберт Фридленд ирсэн тийм үү. За энэ хүн чих сонин хүн шүү дээ ер нь тийм үү. Монголыг ол я харахгүй анхааралд гаргасан хүн л мөн. Тэг ер нь сая мөнгөн шага маань хэллээ тийм үү. Австрал 300, Канад 300 одоо өрөмдлөг дрил тийм үү. Тэр чинь хайгуул өрөндөж үдсэж байгаа шүү дээ тийм. Тийм явж бас Монгол цөөх хүн байна гэдэг. Тэг ер нь энэ уул уурхаан салбар чинь тэр хайгуул өрөмдлөг гэдэг чинь өөрөө бас асар зардалтай гэж ойлгосон тийм. Тийм шүү дээ. Тэг одоо ашигтмал төлөлийн ордыг олж илрүүлнэ гэдэг нь ер нь асар их эрсдэлтэй өгөөд асар их хөрөнгө хүч цаг хугацаа шаарддаг юм юм шүү дээ. Одоо манай зарим хүмүүс нэг тийм гинүү ойлголт гэдэг байна. Алтны уурхаа гэхээр гултмаа алтнууд газрын дороос гаргаад ирдэг юм шиг бодоод байдаг. Уг нь тийм биш. Одоо 1 грамм тооны агуулгатай алтны орд гэхэд чинь бид нар бол гайгүй одоо гэж үзэж байгаа. Тоонд 1 грамм. Тийм, 1 грамм тоон. Тэгэхээр тоон шорон доторс 1 грамм алт авахыг л хэлээд нь шүү дээ. Тэгэхээр энэ бол асар их эрсдэл байгаа биз дээ. Маш их ажил, маш их одоо хүч хөрөнгө шаардж тэр жоох алтыг ч авч байгаа хгүй. Одоо сая ярьлаа шүү дээ. Нэг 20 орчим тоон алт олборлогддог л ус шүү дээ манайх чинь. Тэр 20 орчим тоон алтаа олборлох гэж ямар их юм болж, ямар их зардал гарна гэж бодно. Тэгэд ингээ бодохдоор уулуурхаа салбарууд бол асар их эрсдэлтэй, асар их өртөг зардал өндөртөө ийм салбар. Яг уу Монгол улс аж үйлдвэр хөгжөөгөөс болоод одоо газрын баялгаал ашиглах л ашиглаж л мөнгө олох л одоо бидний нэн төрөнд байгаа боломж энэ л вэ шүү дээ. Мал аж ахуйн бүтээгдэхүүн тэгээд уул уурхаа газрын баялаг хоёр. Өөр бид нар яг үүндээ одоо манай хатаас идэг үйлдвэр байхгүй шүү дээ. Тэгээд сая нөгөө уул уурхаан 7 хоногт ер нь болоход ер нь хөрөнгө оруулагчдын уур амьсгал ер нь манай монголчуудын уур амьсгал ямар хөө байсан бэ? Тэгээ дээрэс нь бас одоо Монголд хамгийн том хөрөнгө оруулсан хүн хүртэл ирээд ихтгэл тавьлаа. Яг нь саяны майнинг байх бол бас урд жилүүдийнхээ бодвол их гайгүй нэлээд тийм дэвшилттэй болсон гэж би зүгээр хувьд үзэж байгаа. А яг нь ер нь зүгээр өмнө нь одоо тэгээ уулуурхаан ассоциацыг толгойж явах үед Discover Mongolia гэж том арга хэмжээ санаачилж хийдэг байлаа л да. Тэгээ тэр маань сүүлийн үед жоохон явхаа болоод энэ гол нь ковидээс болсон шүү дээ. Тэгээд тасраад тэр чигээрээ тэр маань болоод одоо эргээ гараад ирэхээр энэ майнинг век болоо гараад ирсэн баггүй юу? Яг үүндээ одоо энэ майнинг век чинь мөн л манай Монголын уулуурхаан үндэсний ассоциац гол зохион байгуулж. Тэгээ яг уулуурхаан хүнд үйлдвэр яа маш их толцуулын газар оролцоод ингээд хийдэг. За энэ хурдлаар ингээд сонсож явахад бол бас залуучууд их идэвхтэй оролцдог маш их олон хүн 3000 гаруй одоо зочин төлөөлөгчтэй ийм том хурл боллоо гэж дүгнсэн. За нөгөө зүгээр манай энэ жилийн энэ хурл энэ одоо нөгөө манай монголчуудын зарим нь үнсэн ятад гэдэг нөгөө гайхал Гренланд ирж оролцлоо шүү дээ одоо нөгөө Америк нэг иргэн. За энэ нөхөр бол би бол нэг тэр үед ярьдаг л байсан найзуудтай ха зүгээр л одоо ингээд ярьж ярихад би хэрвээ надад ирэх мэдэл
байдаг бол би ерөнхийлөгч болвол би хоёр хүнд том шагналыг төрийн шагналыг гэж ярьдаг байсан хгүй. Тэр хоёрын нэг нь бол одоо бид нар нөгөө Ачамаама гэдэг нөгөө Цэтбол Плато нэг нь бол энэ Перетлан байхгүй. Энэ хоёр хүн бол Монгол маш их юм бүтээсэн хүмүүс байхгүй. Маш их одоо гавьяа болсон хүмүүс. Би бол тэгж боддог. Энэ нөхөр байгаагүй бол оюутлах байг бол энэ өдр олоогүй байж мэтгэл. Тийм үе шат байсны одоо хэвчлийн үний юм. Бас одоо миний найз нөхдүүд, хамтран зүтгэгч нөхдүүд тэнд ажиллаж исэн хүмүүсийн ярьж исэн, хэлж исэн юмыг одоо манай талигч Гарамжуга ярьж исэн шүү дээ. Ер нь найдлаг бараг тасраад одоо тэгээд юуг нь хайгуулын ангийг татан буулгах шийдвэр тэр цаана одоо эднээ компанидаар гарчхаад тэгэл байж ер нь бараг хамгийн сүүлийн одоо нэг өрөм тавий гэж гоож агаад 59 өрөмдөөс нь юм гарч ирээд тэгээд тэрнийг өргөжүүлээд тэгээд буцаж эргээд одоо нөгөө шийдвэрээ өрчсөн юм түүх байдаг. А гэхдээ энэ яг энэ нөхөр тэр одоо шийдвэрийг яг шууд хэрэгжүүлээгүй жоохон одоо ингээд харзанаад ингээд өөрийнхөө нөгөө хийж исэн юмдаа одоо ингээд болчихдоор харамсмаар байгаа байхгүй юу? Тэгэд энэ бас их зүн совинтой хүн гэж боддیں۔ Би энэ хүнийг зүн совингоор энэ заавал юм байгаа гэдгийг бас нэг юм мэдрээд исэн байгаа байхгүй юу? Тийм учраас тэр тууд шийдвэр гаргачаад байхад нөхөр гүйцэт захирал шийдвэрээ гаргахгүй сар болгосон байхгүй юу? Тэр хугацаанд энийг бас оюутлаар болсон. Тэгэхээр энэ бол ер нь л бол бас яг нэг тийм хотгоны ерөн дээрээс л асуудал шийдэгдсэн. Тэгээ сая тэр одоо манай майнинг вэх дээрээ тэр тавьж байгаа илтгэлийн сонсож яхад ер нь би өмнө нь энэ хүнийг Лондонд нэг илтгэл тавьж яхад би тэнд тэр хорлд оролцож ирсэн л дээ. Тэгэх сонин энэ ч их тийм ажил хэрэгч юм. Өглөө бид нэг Лондонд одоо нэг том хурлын зааланд орцсон гэж хурл эхлэв. Бараг л тэргүүлэгчд нөгөө байраа эзэлсэн илтгэл мэлтгэлээ тавиад эхэлсэн байсан чинь хурлын дундуур гаднаас нэг саарл цутаа чамдаамж ирсэн нөхөр бичгнэл ороод ирдэг байхгүй. Тэгэл орж ирээд чамдаамаа чирж явсаар бол энтрийн тэнд очиод чамдаамаа энтрийн араар тавьчаад шууд илтгэлээ тавьж исэн байхгүй. Энэ ямар сонин нөхөр үү бид нар бас гайх царж исэн чинь одоо энэ Роберт Фридланд. Тэгэл орж ирэнгүүтээ ерөөсө Монголыг магтаал Монголын говийг ерөөсө магтан тулцсан. Манай монголчууд бид нар өөрсдөө тэгж магтаж чадахгүй байхад энэ нөхөр бол ерөөсө Монголын гов бол тэр чигээр одоо баялаг ариун цоо шин цоо одоо ирүүл тэ ийм сайхан одоо байгаль ертөнцийн заяас юм байна. Тамины бараг ийшээ хөрөнгө оруулаач гэд өрөөлээд ингээд ихтэл тавьж яхад би бол бас сонсоод нэг үе бид нар тэнд очсон монголчууд жоон гайхчихсэн. Тийм л маягаар энэ хүн явсан. Монголыг бол хаанд очсон газараа магтаж явдаг тийм хүн байсан. Бас чиг одоо нөгөө амны билгээс ачтын билэг гэж. Тэгээд энэ нөхөр сая тэр хуралдаар бол мундаг хэлж хэлээ л дээ. Ер нь бол Монголд олон оюут толгой би шүү Монголын говь. Ээ монголчуудаа та нар тэр хайгуул судалгааныхаа ажил руу жоохон анхаар хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлээч ээ. Ганц оюу толгойг олцоод тэгээ сэтгэл ханаа суух бишээ. Зөндөө юм биш үү наадгав чинь гэсэн мессежийг бол өгчөөл явчихлаа. Тэр хүмүүс бол одоо нэгэнт илэрчсэн хаан тийм үү. Оюу толгой бол ийм айхтар том баялаг тэнд чотч юм байгаа гээл яриад байгаа хэвхэв. Тэгэхэд одоо бид нэр ингээд нэг зүйлийг энгийн зүгээр хөсөлт ойлгох хэрэгтэй тийм үү. Чи зүгээр хурцэр чи юм уу экскаватороор ингээд ухаад юм шинжилчихгүй шүү дээ. Одоо хэдийн хэмжээгээр өрөмдөхүүд их доош. Оо энэ ч одоо ойлцоог бол одоо 1500, 1700 бараг 2000 метр өргөцсөн баг шүү. Ер нь бол асар их олон өрөмдлөг тавьчиж тэр газрын гүнд байгаа тэр том гүдрийн биетий чинь яг гаргаж ирж байгаа шүү дээ. Тэгэл сая тэр зүүрлүүлж ярьж байгаа эдгэр нь хүртэл хүнд ойлгомжтой тий. Эпплийн цамхаг 10 метр. А тэгэхээр оюу толгоон одоо энэ нөөц бол 10 эпплийн цамхагийг давхарсантай ажиллах нь одоо ийм
хэмжээтэй хэрэгэл. Тийх энгийнүүгээр их мундаг сурхи ярьт юм бил. Юу нь бол мундаг илтгэгч юм байна гэж бас ойлсон. Мундаг бизнесмен. Тий. Энэ зүйлийг маш энгийнээр заавал энэ геолог хүн, уурхайч хүн ойлгох биш. Тэр хүний үүрэг бол энд байгаа зүйлийг тэр хөрөнгө оруулагч нарт маш ойлгомжтой тайлбарлаад байгаа хгүй. Тэр хүнд хандаад байгаа. Ерөөсө ганцхан хөрөнгө оруулагчтай хандж байгаа шүү дээ. Тийм учраас маркетингээ хийхдээ Монголын говь бол сутлагдаагүй маш их юм байна шүү гэдэг юм. Компани маркетинг хийснийг бид нар шууд өөрсөн дээрөө бид баян юм байна гэж хүлээгээд авцсан л гол асуудал. За ингээд нэг хүн хөрхи ингээд явж хагаад хөрөнгө оруулчлаа. За тэгээд уг нь Монголд ч мөлөө олон хөрөнгө оруулагчтайсэн. Одоо баг нэг сүүлчийн Могикан гэдэг шигтэй. За баг хамгийн сүүлчийн барууны хөрөнгө одоо хувийн хөрөнгө оруулсан компани одоо оюутгал үлдчихэж шүү. За бусд нь бол ер нь ихэнх нь ер нь яваад өгсөн. За тэгээд бүгдээ одоо яг энэ хүчин шалтгааныг ярих гэж бодож байна. Тэгээд ер нь яагаад хөрөнгө оруулагчид Монголоос дайчиж байна? Яагаад бид нэр дахиад шинэ уурхай хайхаа болчихвоо? Яагаад Монголын төр засаг л зөвхөн энэ уул уурхайг явуулах ёстой юм шиг дээ. Одоо бүр сүултээ стратеги орд гэдгээр бүр дээрэмдэж авдаг болсон шүү дээ сүултээ. Тэгэхээр ийм юу болов? Тэгээд дээрэс нь Монголын одоо 2-3 манай уул уурхайд ажилладаг найзууд бол хэлдэг. Юу гэсэн үг? Шат шатандаа шантаачладаг болсон. Яамнаас хуулаа шантаачлаа л ингэж явсаргал бүр сум баг дээр хүртэл ирж шантаачладаг. Очиж нөгөө нэг юм хумын эвдэг нөгөө танк хүллээ гэхчээр нөгөө нэг юм хумын аваач урд нь очиж зогсч мөхсдөг. Нөгөө экскватор эдрийг хөдлөхгүй янз бүр болгодог гээд гих мэт ийм аюул том асуудлууд гарлаа. Ер нь энэ юунаас олчоо? Яагаад Монголоос хөрөнгө оруулагчид дайчиж байна? Хөрөнгө оруулагчгүйгээр хөгжсөн орн би бол энэ дэлхийн түүхэнд бол мэдэхгүй юм байна. Юу болоод өнгөрч вэ? 2012 онд элбэгтор жүрэг хэлгэж байхдаа тайгуулын лиценз олгохыг зогсоодсон байна. Нам зогсоосон. Тэгээд тэр бараг 10 жил үргэлжилсэн шүү дээ. Тэгээд нэгэн гоос хоошил нэг юм өгмөр болох гэж оролдоод байгаа. Одоо энэ манай яам одоо энэ шинэ сайт дээр бол бүгэн л гэж яриад байна. Бүгэн одоо өгшийдөр гаргацсан байна. Гэхдээ яг яаж гэдэг дээр бас тийм ч их тодорхой биш. Яг уу сонгон шалгаруултаар өгүнз гэж яриад юм л гэдэг. А ер нь зүгээр анханасаа энэ лиценз олголтыг жоохон замбрааг үтүүлсэн явдал бол би хин туртаа аванд өгсөн мэрэгжлийн бус хүмүүс авсан мэрэгжлийн бус хүн яах гэж байгаа зүгээр л тэрийг аваад тэр цаасын 8 ашигла гэж байгаа байхгүй юу. Тэрнээс тэрийг олборлох тухай тэр хүний толгой дотор тийм ойлголт байхгүй мэдчихгүй шүү дээ. Яаж олгож гэж мэд. Яг үүндээ одоо манай нэг хэсэг тэр дампуурч явах үед тэр их олон лиценз олгож бас хил ам болж ингэж явах үед инээтэй мэхвэс л дээ. Нэг жолооч байсан нөхөр компани захирал болсон лиценз 2-3 лиценз барьцсан. Одоо энийг яах уу гэсэн явж исэн тохиолдлууд таарчлээ. Тэгээ ер нь тим маягаар эхнээсээ жоохон тийм буруу яваад манайхан ч нэг эсүүлэх хааж бодог нэг тавихаараа бүр зүгээр замбраа байхгүй сар тавьчихдаг. Одоо энэ сүүлийн үед энэ цаг хугацааг их адилхан болчихсон. Одоо бид нар ч бороо их одоо хамгийн цун босгоор бороо орж ш нь. Бороо орохоор айдаг болчиход ш нь. Уг нь бороо орохоор баярлдаг байсан ш нь. Бороо орсон сайхан тэр яг хэний шиг одоо нөгөө лицензийг бас тэгж эсвэл юусоо замбрааг тавиал те хин дуртад нөгөөл алалцуулаад эсвэл юусоо нам хай зогсоогоор ингээд ахаар чинь яаж хөрөнгө оруулалт орж ирэх юм. Гадныхан чинь гадны хөрөнгө оруулагч нар чинь айгүй мэдрэмтгий маш судалгаатай тооцоотой хүмүүс байгаа шүү дээ. Тэр дундаа одоо энэ өндөр хөгжилтэй орны тэрдэг технологи энэ хөрөнгө оруулалтыг оруулъя гэвэл нэг тийм амархан биш. А харин урд төршүүд бол гайгүй. Ер нь хамгийн одоо их чиг төлн гэдэг юм уу дуулууртаа хөрөнгө оруулагч нар урд төршил. Оо тэр юу ч голохгүй тэр манай хууль дөрмийн тэр олон завхарлыг бол нүдэ аняал туулаал хахуул өвдөт нөгөөл ингээл яваал тэгэл
нөгөө зоригтой хөрөх гэдэг аахгүй. Урд төрчихний бол юу өөр бодлого политик бол. А гэтэл нөгөө хууль дүрм дээддэг нөгөө хөвчдсэн нөгөө Америк, Канада, Австралиуд ч болохоор энэ болохгүй. Ингээр болохгүй. Одоо тэгэл тэр хууль дүрм дээр олон алдаа байна, олон завхрал байна. Сайн майнинг байх тэр манай сайд ирж ийлээ. Ашигт малтмлын хуулийг бусад одоо нөгөө холбогдох хуулиудтай ингээд харьцуул судалгаа хийсэн бэл. Тэгэхэд одоо маш их олон хийдэл давхардал байна гэж хэлж ийлээ шүү дээ. Тэгээ ингээд яхаар чи яаж нэг нь болно гэд нэг хуулийн дээр зан нөгөө хуулийн дээр болохгүй. Ингээд яхаар нөгөө гадаадынхын чинь нөгөө учрыг олохоо гэж байгаа. Тэгээ тэд нар чинь бүх юмыг хуулийн дагуу явуулдаг хүмүүс чинь нөгөө хуулийн дагуу явах гэхээр за энэ хуулиар гэвь гэтэл хажуунаас нэг хууль орж ирээл нөгөөтхийн ингэчихдэг. Ингээс үйлдэл бүр аргаавараа тэгээд одоо Монголоос дайж хөрөнгөө аваад арил. Энэ дэлхийн ертөнц суужим баялагтай орн түн байж тээ. Тийшээ чи яваад өгч байгаа хөөхгүй. За энэ монголчууд өтөхгүй нэг хэсэгтээ энийг орхиё гэж тэгэл яваад өгч байгаа. Тэгэл хэрэвсэ ганцхан хөрөнгө оруулагч үлдсэн тэр нь урд төрш. Тэгэл урд төршийн төр хөрөнгө оруулагч нар бас чиг тийм их мундаг нөгөө нэг төрийнхөө бодлого модлогтой холбоотой ч юм уу төрийн өмчтэй ч юм уу хатуудыг журамтай нөхдөө бас биш. Нэг ховийн тийм нөхдөө богино хугацааны ашиг. Богино хугацааны ашиг олох гэсэн ч юм уу тийм нөхдөд л сад байгаа. Тэгэл бусад одоо тэр соёлтой мундаг технологитой хөрөнгө оруулагч нар бүгд байсан. Дээр нь одоо энэ дээр нэг нэмэрлсэн юм болов манайхан ч нэг хэсэг гадаадын хөрөнгө оруулагч нар айгүй хулигдсан шүү дээ. Удаад худлаа хэлээ. Өөр сайдын төвшөнд болгцсан юм уу? Тэгээд шүү. Тэгээд зарим нь барьж авч шоронд хийгээд одоо бүр тэр Жастин билүү нэг нөхрийн чинь те тэр өмнө нь говийн хэлсийн захирал. Саускопсэн чинь. Тэгээд тэрийг барьж авч шоронд хийгээд харин илбэг дурж тэн дээр нэг хүн шиг цаг гаргаад тэр хүнийг чөлөөлөд явуулсан л та. Тэр чинь амар том мессеж очиж байгаа байхгүй. Оо, аюултай Монгол аюултай. Нөгөө хан ресурсийнх нь бүр болно. Бүр үйлдэл хэрэгт орж магадгүй гэдэг. Тэ, та хан ресурсыг бол одоо шууд улаан цай манай төр оролцоо дээрдсэн шүү дээ лиценз. Тэгээ орбитын шүүхтэр очиж ялхтаад. Тэ. Үтэр чинь мэлээ. Улаан цай хууль зөрчөөд олон улсын Монгол улсын хууль бүгдийн зөрчөөд шууд зүгээр явж исэн юмыг дундаас нь лицензээ булаагаад аваад өөр хөндөгчдөр чинь тэр дэлхийн ертөнцийн чинь манай ахшигдийн дампуу болсон шүү. Яг нөгөө хуулийн заалтын бариад манай засгийн газар чинь унаад юу лээ 300 сая доллар ч илүү бүр замбраагүй өрн дунаад засгийн газар тэгээд төлс татвар төлөгчд юм гээд байна шүү дээ. Тэр нэг 5 сая орчим доллар хөрөнгө оруулсан байсан компани гэж байгаа шүү. Одоо шийдвэрээс болоод Монгол улс татвар төлөгч бидний мөнгөөр тийм их одоо зүг зүгээр байж байгаа өрн дунгаачих. Ийм юм бол олон бас. Энэ чинь одоо нөгөө муу мессежүүд байхгүй. Ээ Монгол болохгүй шүү. Монгол найдваргүй л гээл энэ нэг юм л юм бол. Энэ бол санаа зовмор шүү. Тийм. Мөнгө сан хадаалт явж байгаа тий. Тий. Ер нь одоо ингээд би өөрөө бас нэг гадны хөрөнгө оруулагчийн нүдээр харах ёстой өөртөө. Манайхан тийм ээ. Ер нь ингээд геолог уулуурхаан салбар дээр байгаа судалгааны ажлын тайлангууд гээд баахан судалгаа ингээд харлаа л да. Ер нь агуулгуудыг хараад байсан чинь дандаа энэ уулуурхаан салбарт ямар хүний эрх зөрчигдөөд вэ, байгаль орчныг яагаад вэ, ямар авилгал байна гэдээ ингээд гадна талаас нь судлаад энийг ер нь яавал илүү үр бүтээлийг нь өндөр болгохгүй энээс юу авах уу гэдэг ийм судалгаа янз бүрийн юмнууд их вэ. Одоо ингээд зүгээр давхарцсан цаагаар 400 орчим байна гэж харсан. За тэгээд хэрвээ энэ салбарыг үнэхээр л хөгжүүлээд үнэхээр сайлын үнэ шиг байлгая гэж байгаа бол энэ салбар чинь өөрөө ямар орчин нөхцөлийг шаардах юм? Бид нараас ямар одоо хариуцлага одоо яц зүй өөр юу гэдэг юм тийм ээ? Энийг шаардах юм бэ гэдэг ингээд гадныхан бол зүгээр одоо мессежийг ингээд уншихаас гадна өөрөстэй яг системтэй бизнесийн судалгаа хийж байгаа шүү дээ. Ямар бодлого байгаа юм? Хууль эрх зүйн хувьд ямар юм? Улс төрийн хувьд ямар юм? Одоо би өөрөө хийж үзсэн тэр pestle analysis гэдэг байгаа байхгүй. Тэр бол ерөөсөө бизнесийн гадаад орчны судалгаа. Тэрийг хийгээд үзэхээр манайх ялтч унаж байгаа байхгүй. Тэгэхээр
нөгөө хөрөнгө оруулагч гараа явчиж байгаа шалтгаан маань 1-2 хуйл, 1-2 хүний үйлдэл гэхээс илүү маш олон ийм он дараалсан ийм олон системтэй үйл ажиллагаанаас шалтгаалцж байгаа гэж харагдаад байгаа юм. Тэгээ мэдээж тэр нь ингээд бодлогын баримт бичиг янз бүрийн юм дээрээ тусаал яваад байдаг тийм ээ. Тэгж харагдаж байлаа. Яг зүгээр миний нэг сая дамбахаа хэлдгээс арай нэг өөр санаа бариад байгаа нь бол 97 онд бид бол маш зөв юм хийсэн. Тэр байгалийн хууль уу шүү дээ. Бид нэр эхлээ замбрааг олгосон бол тэр чинь өөрөө шалгарлаараа үнэхээр тэр жолооч өөрөө яваад тэрийгэ юм болгож чадвал окей тэр хүн бизнес хийх эрхтэй шүү дээ. Үнэхээр бүтлгүүтэй шатвал тэр хүн хохин охгүй. Тэгээд байгалийнхаа шалгарлаар хийж чаддгэн чадаа чадахгүй нь ингээд дуусах ёстой байсан нэг бид нар төрийн аргаар шууд таслан зогсоож байгаа байхгүй. Энэ төрүүчийн тэр цаг уртаа холбоод ярихад ус яг л өөрийнхөө байгалийнхаа хуулиар яваад замдаа таарлцсныг дарил өнгөрнө шүү дээ тийм биз дээ. Бид нар тэр замд нь таарлцсан юм л биднэрт төгшөл төрүүлээд үер болчих. Өөрсдөө үйлч үерийн амн дээр хашаага барьчаад усны буруу биш. Олынх нь голыг хаага хайчих. Тэгэхээр давлгүй яах вэ? Тэр барилгын байгагүй бол бид нар тэр борог хангай дэлхийн минь хэшгээ хайрлж ингээд бодож ууж штэ. Тэрнтэй адилхан хоригдсан хөл байгагүй бол бид нар тэр цаасан дээр чинь үнэхээр одоо тэр лицензийг худалдан борлуулснараа хэн хожиж ийсэн? Хин нэгэн Монгол иргэн л байхгүй. Хин нэгэн Монгол хүн. Одоо дэлхий дээр ерөөсөө ингээд хайгуулыг хийхдээ энийг олборлно гэж хийж байгаа юм үгүй. Хайгуулыг ерөнхийдөө дандаа junior компаниуд хийдэг. Одоо Фридланд бол тэрэн дотор нэлээд толгой цохоод гараад ирсэн хайгуулын junior компани захирлахгүй. А олборлтыг бас тустай хийдэг. Тэр битгий хэлбэр хайгуулыг төр хийхэ болоод баг 60 70 жил болж. 1960 оноос хойш ер нь төрийн хайгуулыг хийхэ болцсон. Дэлхийн нийтээр. Тэгэхэд чинь бид нар одоо тэр жил болгон төсөл төр хийж байгаа шүү дээ бүр. Тэгэхээр бид нар ингээд аливаа юмыг зохицуулахдаа шууд юм хүчээр зохицуулах гэдэг оролдоод манай хувьд дүр нь яаж гараад байгаа вэ гэхээр ингээд байгалийн чамаараа эсвэл одоо хүний нөгөө нэг субъектив одоо шийдвэрүүд байгаа шүү дээ. За ийшээ орж болох уу, алдагдталтай байх, алдагдталгүй юу гэдээ ингээд суралцах процессыг нь шууд хаачаад гэж надад харагдаад байгаа юм. Тэгээд энэ хайгуулын төсөл Фридландаас одоо жишээлбэл Ротинтор руу шилжээгүй бол энэ оюутгаа явахгүй байхгүй. Тэр нэг шилжүүлэх процесс чинь заавалчгүй би чамд нэг худалдан авах гэрээ хийгдчихээж энэ яваад байна даа. Тэр процессгүй бол энэ бизнес хөгжихгүй. Гэтэл тэрнээс нь бид нар чиний ирээдүйд орлох энэ орлогоос чинь татвар ав 10. Тэгэхээр бид манай энэ төслүүд ингээд гадныхан зохтах одоо лиценз шилжүүлэхийг нөгөө хоригдж байгаа арга нэгэд тийм амар бодлогогүй юм хийчих байхгүй. Одоо ингээд би нэг хайгуулын лицензтэй байж байгаа тэрийг одоо комбайн шилжүүлэх гэхэд чи өөр тохироо чи жоохон мөнгөтэй техниктэй тэгээд одоо чи аваад энийг яваалаа би барахгүй юм байна гэдгээ хэлээ. Тэгээд чам руу шилжүүлэхэд тэр уг нь тэрийг зөвөр ингээд шийтэл өгчих хэрэгтэй таахгүй тэр кадастрын албандар бүртгэл ингээд дамбаас одоо тэр юм шилжүүлв. Тэгтэл тэндээс асар их өндөр татвар ногдуулаад лайц байна. Одоо ирээдүйн орлогоос наав гэж аахгүй юу гэсэн үг юм. Тэр зүйл юм асан орлогоос. Гадны зүйл байж байгаа юм одоо үнэлээд тэгээд татвар ногдуулаад байгаа. Тэгэхэр чин нөгөө татвар найм шигтэй өндөр болчоод одоо уг нь бол цаагаараа бол тэр лицензийн наймыг багасгах зогсоох гэсэн арга юм шиг байна. Тэгвэл тэр яг нөгөө юу олоогүй. Нүдээ олоогүй ингээ буруу юм хийгээд улам нөгөө тийшний бол одоо тэр чинь тэгээд бүр сүулдэ нөгөө компаниараа шилжүүлдэг болоод ингээ бүр заваарсан юм болоод одоо учир нь алтхоор. Тэгээ энийг одоо хүртэл яг бүрэн шийдээгүй. Сая зүгээр яг майнинг вектор сайт бол энийг багасгах заяа энэ одоо татвар матур энэ бас багсгаж одоо нэлээд тийм боломжийн болгож байгаа л гэж ярьж байгаа. Сангийн дэд сайд. Тийм сангийн дэд сайд хүн бас тэгж хэлнэ лээ. Лиценз бол энэ нэхэнх нь хутлаа биш юм та. Одоо хутлаа юм мэдээж өчнөө жил одоо 10 жил хадгалж
мөнгө төлнө гэж байхгүй шүү дээ. Лицензийн төлбөрөлт чи бас ч нэг тийм амархан захын амтан төлөөд өгдөг чинь биш. Бас овоо мөнгө байдаг. Нөгөө ялангуяа нөгөө га квадратаас хамаарат гэж юм бол тэгээд удах тусмаа үн нэмэгдээд идэв. Одоо 10 жил тэр төлбөрийг төлөө хадгалцсан лиценз бол юм яалтчгүй юм таал болоод гэж. Тэгээд өөрөө хөрхийг хөрм байхгүй чадахгүй тийм мөнгө байхгүй. Тэгээд одоо чаддаг хүнд нүг гэхээр тэр татварнд хилдэггүй. Ингээ гацчихсан. Ингээ бүхэн нөгөө лицензийн төлбөрт баахан шатцсан лиценз эзэмшигч нэртэй нөхдүүд байна. Одоо энэ бол зүгээр Монгол хүмүүс бас нэг том дарам, төрийн том дарам. Энэ бол одоо хэцүү болсон. Одоо тэгээ трийг хаяа хайж болох байх гэсэн. Зарья хүн авахгүй нөгөө татвараас найга. Тий. Өөрөө юм хийе өөрт мөнгө байхгүй. Зээл авья банк зээл өгөхгүй. Өгсөн ч асар өндөр нөгөө хүүтэй зээл өгөхгүй. Тий. Гэх мэтлээ ингээд манай энэ банк санхүүгийн тогтолцоо энэ тэр тусгай зөвшөөрлийн одоо нөгөө либерал байдал ийм байхгүй болчихсон. Ингээд хөрөнгө оруулагч орж ирэхгүй. Одоо манай үүсгэж сонсогчд нэг зүйлийг ойлгох хэрэгтэй тийм үү? Өөрөөр хэлбэл хайгуул албаралт гэхэр нэг юм шиг ойлгоо тийм үү? Тий. Энд юм байгаа. Энийг бид нар олж мэдээл ингээд гаргаж ирээл зарчин. Шууд хурцаа барайл. Тэг чи хайгуул гэдэг чинь тусдаа маш зардалтай баг эрсдэлтэй тийм үү? Тусдаа шинжлэх ухаан надад. Тийм ингээд шат байна. Дараа нь олборлно гэдэг чинь технологи, техниктэй, мөнгөтэй тийм хүмүүс хийдэг компаниуд. Компаниуд хийдэг юм байна гэх. Тэгээд одоо ингээд салгаж ойлгохгүй бол тийм үү? Одоо зөвөр хүмүүст айгүй энгийн ойлгуул юм казино ах. Чи энд магадлал нь 1%. Тийм үү? Маш мэрэгсэн казино чи эндээс магадгүй 2% магадлалтаагаар хожиж болно. Тийм. Энэ хоёр өрсөлдөд тоглож л байна тийм үү? Дундаас нь хурдгаа аваад. Биднэрт заавал одоо тэнд очиж казино байгуулах гэдэг шаардлагагүй. Өөрөө дунд нь орж тоглох гэдэг шаардлагатай. Дунд нь орж тоглох гэдэг шаардлагатай. Ерөөсөд чөлөөтэй болгоод өгчвөл энэ хоёр алдаж оноо тоглож л байна. Ерөөсөл энэ. А энэ дотроос одоо магадгүй энэ Фридланд гэдэг хүн бол одоо айгүй их жишээ аваад байна л да. Нэгдүгээр айгүй оптимист үзэлт. Хайгуулыг бол хамгийн оптимист үзэлтэй хүн л хийнэ. Тэрнээс тий, одоо маш их одоо мөрөөддөг гэх юм уу тийм ээ. Тий, төсөөлөн бодох чадвар сайтай одоо болж игүүл нэг зөвнөл зохиол ичих хинжээний хүн л эндэнд л итгэж юм хийнэ. Энэ хүн бол яг тийм хүн гэж харагдаж байгаа хгүй. Сайн ирж байгаа ихтгэлийг нь сонсоход бол. Дээрээс нь асар их хэмжээний нөгөө хөрөнгө мөнгнөөс гадна хүний сэтгэл зүйн чадах шаардна. Хэдэн мянган тууш метр өрөмтчөөд энэ хүн нөгөө чадах нь унаад гараа явцсан бол тэр орд байхгүй. Нэг өрөм тавихад хэдэн төгрөг байдгийг зүгээр хүмүүс тэлдэг. Тууш метр өрөмтөхөд одоо ойролцоогоор нэг 200 доллар шүү дээ. 200 нэг тууш метр өрөмтөхөд 1 метр л өрөмтөхөд. Гэхдээ тэр чинь 1 метр өрөмтөхгүй доллар нь 1000-ыг өрөмдөн шүү дээ. Тэгвэл шүү дээ. Одоо 1500 өрөмдсөн шүү дээ. 1500 зөвхөн нэг өрөм тавихад нэг өрөм тавихад 100 мянган доллар зөвхөн нэг өрөм 100 мянган доллар гэсэн. Юу яаж сонсчихсан штэ. Оюут толгойн кэрник дэлгээ тавихад ханаас хаа хүрч юм гэлээ нэг айхтар том тоо. Кэрник өрөмдөөд гаргаж ирсэн дээж гэсэн үг шүү. Тэг. Чулуун голдом аа энэ нарийнхэн. Тэр одоо жишээлбэл би нэг тоо хэлээ л да. Одоо 2001 онд оюут толгойд очиход чи одоо одоогоос 20 жилийн өмнө шүү дээ. Тэгэхэд оюут толгойн хайгуул дээр очиход 7000 метр өрөмдсөн байж шүү дээ. 7000 он гэдэг чинь дөнгөж эхлэл. Тийм. 7000 гэдэг чинь одоо 100 долллараар утгачсан л тэгэл 7 сая ямар их мөнгө зарцсан нь доллар аль хэдийн үрцсэн юм бэ? Оюут толгойн хайгуулын тайлан дээр байж байгаа шүү дээ. Тэгэхгүй л байсан шүү дээ. Нөгөө хөдөлгөөний бидийг тийм. Яг уу тэр одоо оюут толгойч нь яг нарийн 3 том хөдөлгөөний бид байгаа байхгүй. Оюу яг оюут толгой гэдэг нэг орт байдаг. Тэр нь бол хамгийн одоо энгийн амархан олсон тэр л тэ. Тэгвэл тэр бол
одоо нийт нөөцийн бол 20% хүрэх юм. Тэр хавцаа л байгаа. Нөгөө хамаг их одоо нөөц нь тэр гүнд байгаа байхгүй юу? Тэр хэрэг ба гэж нэг орд вэ? Тэр хүүга даймт гэж нэг орд вэ? Тэр хүний нэрлэлтэй тэр орд бол одоо нөгөө нийт оюутлын нөөцийн 80% шүү дээ. Тэр бол тэр нөгөө 1.5 км-ийн гүнд одоо байгаа. 1000-аас цааш метрийн гүнд байгаа юм. Одоо тэгээд манай Монголд хамгийн том уул уурхайг эрхэлж байгаа төр болчихлоо. Яг үнэ. Одоо сүүлдээ бүрэн эрх төлөөлөгч гэдэг юм томилсон. За бүр сүүлдээ тагнуул магнуулынхантаа очиод бөөнөрөө хурааж авч мавж яах шиг тийм ээ. Тэгээ яг энэ төр ингэж уул уурхайг хийгээд байгаа юм зүг. Ер нь нөгөө хууль дүрмөөр баримт чинь би түр үеэс нөгөө хуучин мараа гэд нүрсний асцэрцэн дарга гэсэн хоёр уурхай жишээ авч ирсэн байхгүй. Төрийн уурхай олтлоор ерөөс бүх юмныхоо дүрмийг зөрчлөлттэй хинч хариуцлага үлдээдгүй. А хажуу талд нь байгаа хувийн уурхай төр өлтрөөс байж байгаа шалгалт төрөл байж байгаа яамны шалгалт байж байгаа мэрэгжлийн хэл байж байгаа гайл гэл. Тэгээ ингээд ийм хоёр юм байж идэг. Нэг нь засмал замаар зөөгөөд идэг. Нөгөөх нь шороогоор таврагаад идэг. Шороогоор таврагж байгаа нь болтор төрийн уурхай гэд. Тэр чинь баг 10 жилийн өмнө ярьж ирсэн юм ярьж байгаа шүү. Тэгэхээр ийм төр ингэж уул уурхайг эзэмшиж байгаа нь өнөөдөр энэ манай уул уурхай салбарыг үнэхээр хөгжүүлээд байгаа юм уу яагаад? Тэгэхээр ер нь бол төртөө хамтарч одоо бизнес хийж болохгүй юу гэдэг нэг асуулт асуугаадсэн тий. Энэ төрөвчийн нэг подкастн дээр би харж ирсэн. Төртөө хамтарч бизнес хийх гэж болохгүй. Төр бол бизнесийн байгууллага шүү. Ер нь төр бол одоо тэр бизнесийн орчныг бүрдүүлэх тэр ууль эрхцүүн актын бий болгодог тэр хүмүүсийг тэр бизнесээ хийх одоо орчныг л одоо сайжруулж өгөх. Тэр тэгээд тэрэн дээр хаалт тавиад тэгээд татвараа одоо зөв сайн авах юм л үүрэгтэй. Тэрнээс төр оролцоод өөрөө хайгуул хийх дахвал өөрөө олборлт явуулаад нөгөө хувийн хвшилтэйгээ өрсөлдөөл тэдрийг дарамтлаад шахаж авчаад ийм юм байж болохгүй. Энэ чинь ерөөсөө нөгөө зах зээлийн үндсэн зарчмаас шал хазгаа юм явж байгаа. Одоо манай төрийн явуулж байгаа энэ бодлого бол тийм л байна. Төр ингээд одоо бизнест оролцоод яагаад энэ уул уурхайн салбарт ороод байгаа юм гэхээр нөгөө төрд ажиллаж байгаа нөхдүүдийн хувийн ашиг сонирхол л байна. Тэрийг одоо явуулж тэнийг ингэж хөгжүүлж тэндээс мөнгө угаах ч юм уу мөнгө олох мөнгө идэх тэр л арга механизм тэр л талаас нь бодоод байгаа болохоос биш. Ер нь уул уурхай зөв өлтргоор нь явуулчих гэдэг үднээс төр оролцоод байгаа юм бол биш. Хэрэг төрийн оролцоо гэдэг зүйлийг манайхан бол очиж судлахаар Норвег, Чилийн төрийн оролцоотой Чили руу ч одоо хичнээн ч яваад байгаа. А гэтэл дэлхийдээр төрийн оролцоотой амжилттай явцсан бизнес үндсэндээ нэг хоёр хуулсанд л байна шүү дээ. А гэтэл амжилтгүй болцсон. Одоо тэр Норвегид чинь одоо тэр бидний яриад байдаг Венесуэлийн чинь бүр ингээд бөөм бөөнөрөө очиод судлаад бөөм бөөнөрөө тэр баялагын сангийн юуг нь очиод Венесуэлтэй байгуулж л байсан байгаа байхгүй юу? Тэгэл ерөөсөө энэ тэр загварыг дуурайх гэсэн үндсэндээ тэр механизм нь ажиллаагүй тийм үү? Тийм. Дэлхийн маш олон оронд ингээд фэлтчихэд байгаа юмыг бид нэр бас хуулаад яваад байна шүү дээ. Дээрэс нь яг ингээд нөгөө төрийн оролцоотой болоод одоо бол бараг энэ экспорт юм 70-80% нь төр хийгээд байгаа шиг байна. Өнгөрсөн 2021 онд л нийт экспортын 50.7% нь төрийн компаниуд хийсэн байна. Одоо 2025 он гэхэд бол Эрдэнэс 5-7 экспорт бараг 70% хүрнэ гэдэг ийм тоонууд явж байгаа байхгүй юу? Энэ жил бараг хүрэх гэж байгаа шиг байна. Тэгэхээр нөгөө хүнд мөнгөний ашиг сонирхол юмнаас гадна нэг төрийн ашиг сонирхол маш их байна. Одоо ингээд харж байгаа хэрэг. Юу л бол нөгөө хөдөлмөрийн баатар болчих гол ерөөсөө л нөгөө компаниал ашигтай ажиллах гал үзээд нь шүү дээ. Нэг уурхайн технологийн тодорхой хэмжээний горьмыг зөрчүүлээд тогны мөнгө төлүүлэх. Тэ мэ? Эрдэнэс дээр бүр айн гарсан. Одоо энэ бол ерөөсөө ингээд маш том юм хохирол өгөхгүй.
ирээдүгээсээ бид нэг шууд булаагаад авчиж байгаа. Тэгэхээр энэ төр бол бизнесийн байгууллага биш гэдэг чинь албан бичгнээс нь харагддаг шүү дээ. Ямар ч менежментийн ийм бичиг байдаггүй дандаа сугаас үгээр төгссөн захиран тушаах хэлбэртэй л байдаг. Тэрийг л одоо ингээд бизнест оруулаад ирчихээр тэр нь алдагдaltaй байна уу, алдагдалгүй байна уу, ямар байна уу, тэр ерөөсөө хамаагүй. Тэгээд жамаараа угаасаа төр мөнгөтэй болоод ирэхээр нөгөө Штиглиц гээд нөгөө манайхны маш их жишээг нь авч ярьдаг нөгөө Нобелийн шагналт эрдэмтэн чи хэлсэн байгаа шүү дээ. Төрийн өмчтөний уул уурхай баялагын компаниуд бол ерөөсөө л цэвэр дарангуйлагч төрийн ийм айгүй том халаасны мөнгө болчтой. Уул уурхай компаниуд нь. Дээрээс нь дотоодын тэр авлигалынхын сүлжээний маш том их үүсвэр болчтой. Ийм л юм байгаа. Энэ дэлхийн нийтээр л тийм байгаа шүү дээ. Гэтэл бид нэг дэлхий дээр амжилттай ямар ч одоо зарчмаар амжилттай хэрэгцсэн нэг хоёрыг л гэтээ тэр нэг хайцгүй ойлголт шүү дээ. Яг амжилттай хэрэгцсэн нь. Чил өнөөдөр ямар хямралтай. Норвег бас юу гэдэл вэ, тийм ээ? Германы нэг алдартай эрдэмтэн Монголд ирэхгүй. Тэгээ амрав тэр бас яг ийм подкаст хийгээд тэгээд англиэр ярьсан учраас орчуулгад одоо утгахгүй гарах байх. Тэгээд тэн дээр Райнер Цитлман гэж тэр эрдэмтэн өөр герман хүн хэлж байгаа юм. Энэ Ангела Меркель бол үнэхээр тийм галзуу юм тэнэг бодлого хэрэгжүүлсэн. Тэр нь Германы эрчим хүч байхгүй. Энэ нөхөр цүмэн реакторуудаа унтраан. Тэгээд сэргийгдэх эрчим хүч нар салхины дүрбийн гэдэг юм руу хэмжээний хөнгө явсан. Гэтэл үр дүнд ийм солиоттой галзуу бодлогын үр дүнд өнөөдөр герман улс дэлхийд хамгийн өндөр үнэтэй цахилгаан хэрэгэлдэг. Тэнд одоо манай ихч өндөрт бас тэлжин цахилгааны мөнгө гэдэг чинь бас өндөр үнэтэй болсон. Тэгээ энэ бол тийм нэг ер рационал тийм үү. Ухаалаг биш юм. Ямар ч тийм нэг бодлогогүй тэнэг үйлдэл гэдэг юм байна. Тэгээ тэрнийхээ горыг одоо герман гэдэг ийм одоо баян чинэл энэ ус амсч байна гэдэг юм шүү дээ. Тэр чинь өөрөө хэлбэл та бүхний ярианд нь агуул харагдаад байгаа үстэй. Ингээд төр нь ийм тэнэг бодлого гаргахаар тэр чинь зах зээ юу зах зээл байхгүй зүгээр энгийн иргэдэн өөрсдөө хохирлын үлээгээд байгаа хэрэггүй тийм үү? Та ярьлаа шүү дээ. Лиценз ингээд дээрэмдэж авсан бол нөгөөх нь олон улсын шүүх төр очоод олон улсын шүүх нь байгуулсан гэрээ имийн ингээд харж орчуулж байгаа л өө та нар өдөрчсөн байна л. Тэнгүү 300 сая доллар нь бид нар татварын мөнгөөсөө өөр хин нийгмийн төлчихж байгаа тийм. Төрийн мөнгө жамар юм байдгийн татварын л мөнгө шүү дээ тийм. Төрөн бид нар одоо энэ уул уурхай салбарт хөрөнгө оруулалт яагаад болохгүй байх гэдэг дээр хууль эрх зүйн талаас нэлээ ярьчлаа тийм. Лиценз лиценз золголт болголт ингэ болохгүй. Нөгөө талаасаа одоо Монголд уул уурхай салбарт хөрөнгө оруулалт хийхэд нэг том бэрхшээл байгаа. Одоо дахиад оюутлах шиг үйлдвэр байгуулахад манай Монголын эрчим хүчний их үсвэр огт төрлж хамгич тоо. Ийм байдалд орсон. Одоо ч тийм байгаа. Одоо оюу толгой хаанаас тэр эрчим хүч авчи? Хятадаас авч байгаа шүү дээ. Хятадын эрчим хүчээр явж шүү дээ. Тэгээ хайр мөн. Уг нь аль хэзээний тэр манайхан чинь нэг манай бүсдээ олон жил ярьсан шүү дээ. Нөгөө таван толгойн цаглагаартай байгуулна гэж. Уг нь ЕМС-ийнх нь ярьж байгаа анх тэр одоо энерги ресурс компани чинь 10 мегаватт нэг том бүр 400 мегаваттын цахилгаан станц барь гэдэг санал тавьсан юм биш үү? Тэгсэн чинь хүлээж ав. Яагаад хүлээж ав гэж? Эрчим хүч хувийн компаниг байж болохгүй гэж. Тэгэл нэг тийм хаанаасаа ч нэг тийм юу гаргаад ирсэн дөрөв. Тэгэл зөвшөөрөхгүй гэж байгаа байхгүй. Тэгэл нөгөө төлчин буулгаал нөгөө өвчин цатлаа буулгаал заа тэгвэл 200 болгыг л дахиад 200 ч болохгүй болоо сүвэлдээ 16 мегаватт боллоо яалаа тий 18 лөө 18 ч лөө нэг 20 хүртэл бүтэл юм зөвхөн өөрийнхөө тэр энерги ресурс зөвхөн өөрийнхөө байж бол нүүр сугах үйлдвэрийн цахилгаан эрчим хүчээ хангадаг өөрийнхөө кемп тэр юмас хангадаг ийм л станц болж байгаа байхгүй энэ макс групп тэнд одоо алтны том үндсэн орд олборлох гэдэг өөр юм ахаач эрчим хүчний их үсэр баг нэг том дизель станц очоод тавьчихсан нөгөөдүүл нь шатхууны манга. За өдөр болгон тэр 30-40 тооны урт юм нөгөө шалаанзан сэсчэрүүд түлш зөөж ин тийшээ дизель. Тий. Тэгэл тэр нөгөө цаглагаа эрчим хүч одоо тэндээ өөртөө хангаж байгаа юм тэр. Энд байгаль орчинд ямар хор байлтаа. Эдийн засгийн ямар их хор байлтаа.
тэр их олон машин одоо өдр болгон тэр шатхуун зөөж тийшээ дахуун гэдэг чинь тэр тоос шороо тэгэл одоо ер нь асуудал их байна шүү дээ. Тэгээд эдийн засгийн хувьд мөнгө төгөр нэг одоо нэг бүтээгдэхүүний өөрөө өртөг өдр шиг бод яваад өгчөж шүү. Юуны одоо энэ нөгөө усан цахилт гацаанд барьна гэдэс сэлэн мөрөн дээр эгийн бол эгийн бол уг нь тэрийг бариулах барих хэрэгтэй байсан. Тэгээд тэрийг бариулъя. За тэр ч одоо гадны нөлөө үзүүлсэн гэж бодъё. Тэгвэл тэр одоо нөгөө ховдын эрдэнэ өрөнгийн усан цахилт гацаанцыг нутгийн ардууд нэсэргүүцэл зүгээр л нэг одоо багийн засаг дараа галтан бичиг үчийн Ши Жинпинд явуулж гин гэж бодлоо. Ийм мэтлэнгийн одоо эрчим хүчний их усрэ өөртөө улсаа бүрэн хангаж чадахгүй байгаа олсууд дахиад оюутгын шиг том эрдэнэ шиг том төсөл хэрэгжүүлэх ямар ч боломж баг. Би нэг барилгын нэг жишээ сонсож барилгын одоо энэ хэв хашмал нь шүү дээ. Цутгалтын тийм үү? Тийм нэг хийдэг компани гэсэн чинь. Гэхдээ цахилгаан хязгаарлалттай юм билий. Тэгэхээр юу ажилт өг, юу донгосоод байгаа гэдэг. Ажилтурцсан уус болно гэдэг чинь мөрөөдөл тийм үү? Сүхбаатар аймаг цахилгаан байхгүй. Төмөртэй ооны цайрын үйлдвэр дээр би өнгөрсөн намар очисон. Тэгэхэд тэд нар ярьж байл шүү дээ. Манай нөгөө цахилгаан эрчим хүч ингээ хөрөлдсдгөө байнга ингээ тасралдаг. Тэгээ нөгөө баяжуулах үйлдвэр нь бүр ингээ тэрэнд ингээ одоо нүдүүлсээр гаад ингээ таслуусаар гаад одоо бүр асар их алдагдaltaа болсон. Тэгээд одоо хэр их тасрах уу гэсэн чинь за та боддоо жилдээ 200 гаруй удаа тасардаг гэж боддог гэж. Юу гэсэн үг вэ? 365 хоногийн 200 хоногийн таслаа хайчихар чинь яаж тэр ашигтай ажиллах тэр бизнес 100 хоног л ажиллаж гэсэн үг. Харин тийм л болчиход байна шүү. Ер нь бол нэг одоо ажиллаж байгаа өдрөч гэсэн тэр зовлон бол зүгээр ганц тэднийх биш. Бүгдээрээ тийм юм амсч байгаа, эдлж байгаа. Тийм. Ер нь эрчим хүчний ийм яг 300, 600 мегаваттын маш олон төсөл байгаа Монголд. Тэгээ би худлаа санаагүй бол нэг 18 төсөл байсан шиг санагдаад байна. Хувийн хвшлийнхэн ч санаачилсан зөндөө олныг хийсэн. Тэгэл нөгөө чөлөө зөвшөөрөл өгдөг дээр очихоор л болдоггүй тийм ээ. Энэ Хинтэй аймгийн нөгөө чангагны нүүрсний урхаг төсөглөл Барзилийн Валигийнхэн ч бүр 600 мегаваттын юу яасан. Энэ бүрэл зүйтэн цахилгаан гэдэг хичнээн ярьж байна тийм ээ. Хамгийн сүүлд нөгөө Багнорыг яаж хөөгөө уулчлаа гэдэг. Тэгэхээр биднэрт байгаа одоо цэвэр энэ эрчим хүчний одоо бидний одоо хамгийн хямдар гаргаж чадах их усүр бол нүүрсний цахилгаан гэсэн шүү дээ. Гэтэл очиод нөгөө олон улсын нэгэн конвенцэд очиод нэгтчихдэг. Бидний мэдлээс даваа явчихчих واخгүй. Одоо тийм юм айгүй их байна шүү дээ. Олон улсын конвенцэд очиод энэ говийн их дархан газрыг ЮНЕСКО-д бүртгүүлнэ гэдэг ингээд бүгдөө алга ташаад байна. Энд чинь хэрвээ бид нэр говийн их дархан газар дээр ч юм уу ингээд ямар нэгэн бүтээн байгуулалт хийнэ гэвэл дахиад ЮНЕСКО-гоос асуух хэрэг гарч байна шүү дээ, тийм үү? Тэг шүү дээ. Ингээд бид нар өөрсдийнхөө саатыг болоод бизнесийг ерөөсөө ингээд төр оролцсноор одоо магадгүй тэр нэгэн мэрэгжилтэн муу санаад хийгээгүй л баг. Гэхдээ нөгөө нэг харж байгаа өнцг нь өөр. Бид нар аливаа нэг зүйлийг шүүмжлэхдээ бол айгүй сайхан ингээд одоо манай хувийнхэн дотор бизнесийнхэн дотор ч харагддаг шүү. Аливаа нэг шүүмжлэхдээ айгүй барууны зөв өнцгөөс эргэцүүлээ бизнесийн ингээд юм байх хэрэгтэй гэдэг. Азгаар шийдэл хэлээдэх гэхээр л яг нэг хуучин коммунист системээр л хийж байгаа хөөхгүй. Өөрөөр энийг ерөөсө төр зохицуулах хэрэгтэй. Тэгээд тэрэн дээр нөгөө нэг төр зохицуулаад өгөөч гэдэг бидний өөрсдийн тэр нэг мулгуу хүсэлтүүд биш шүү. Нэгэрс төрөлж огцоох хэрэгтэй гэхэл. Тэр сая мөнгөн шагаагийн ярьж байгаа тэр Вайли хөөг гаргацсан. Тэр Барзилийн тэр Вайли гэж одоо компани байдаг. Одоо манад бол Тэфис майнинг гэдэг салбар нэртэй байсан. Маш олон лиценз. Уг нь Монголд юм хийчих гэж их орсон. Үнэхээр тэр үнэхээр тэр яг хөөг гаргацсан. Тэр бол одоо дэлхийн нэг номерын нүүрсний одоо нүүрс төмрийн одоо том капашт. Тийм том юмыг л одоо бид нар хөөгөл гаргачихдаг. Би HP анх гарсан тийм билетон титаны. Тийм. Юу тийм тоосон үү. Тэгэл ийм юмнуудаас болоод энэ гадаадын хөрөнгө оруулалт Монголд орж ирэхгүй юм л дөө. Хичнээн баялаг байгаад тэгээд энэ нөгөө орчин нь бизнесийн орчин биш, хууль эрх зүйн биш.
Тэгээд энэ төрийнх нь бодлого зохицуулт нь таарахгүй ийм үед бол 1000 яриач юм. Дээрээс нь цахилгаан байхгүй. Цахилгаан байхгүй. Тэр ярихаараа ингээ баялгийн хараалмаар луулуурхаа бид. Яг том том эдийн засга төрөлжүүл, нажуул төржүүл ингээ донгосон. Цахилгаан байхгүй гэж тий. Тэгээд ярээд баялгийн хараалт өдөр чинь ухаад зарахгүй бол чи ямар ямар баялаг байдэн зүгээр л өнгөрсөн зам би энэ дэлхийн уулуурхаан конгрессийн 26 дугаар хурлын гэдэгт Австралийн Брисбен хотод боллоо тэнд очиж оролцлоо. Австрал Монгол хоёр яг адилхан тийм ашигт малтамлаараа одоо мөнгө олдог ерөөсөө баялгаасаа мөнгө олдог тийм орн юм байна. Айгүй адилхан. Австралууд яг манайх шиг бас нэг тийм одоо нөгөө жижиг дунд үйлдвэрч гэдэг юм уу одоо аж үйлдвэр хөгжөөгүй. Ерөөсөө уулуурхаан мөнгө олдог. А тэр австрал тэгтээ хөгжил бол тасарсан байна. Манайхаас юу яасыз хол тасарсан байна. А тэгээ яагаад эдгээр ингээд одоо жишээлбэл австрал голдмаа зис гаргадггүй л хөө. Зисийн баяжмал гаргана манайх шиг бас. Нүүрс бас л угаагаар гаргана өөр юм байхгүй. Нүүрсээр кокс юм үлдэр мүлдэр осруулаад илдэв юм хийж байгаа тийм бол байхгүй. Яг манайх шиг ер нь бол. Гэхдээ яагаад австрал битрээс тэгээ тасарсан байна гэхээр нөгөө төрийн бодлого зүв байх хөө. Нөгөө бизнесээ дэмждэг тэр зарчим нь манайхаас шал өөр юм. Тийм учраас нөгөө тэр орны тэр орж ирсэн мөнгө нөгөө зөв гол тэр гоор явж штэ нөгөө буруу гараар орохгүй штэ. Нүүрсний хулгай гэдэг юм тэнд чи байхгүй штэ. Тийм. Тэгээ манайхаас хэд дахин одоо 10 дахин билүү их нүүрс гаргадаг хөө. Австрал. Тэгсэн хэрнэ тэнд нүүрсний хулгай байхгүй л аа. А манайд болохоор тэгэл жоохон нүүрсээ алгаа хийж зараад хөвдөө аваас ингээс нөгөө улсад ордог орлого нь байхгүй юм. Тэр чинь ерөөсөө уурхаагаас төмөр замаар бомбтд өргөл бомбтдоос ус онгоц нь очил явуулж байгаа шүү дээ. Тэр тээврийн зарж магад бол маш бага шүү дээ. Тэр австрал чинь Монголыг бодвол бүр том нутаг дэвсгэлтөд бүхэл бүтэн тэв шүү дээ. Тэв уу. Тэгээ тэрний тэр нүүрс нь дандаа тэр голдоо байна шүү дээ. Тэр цөл гэж нэрлэх юм да тэр тэвийнхээ гол тэр төв рүү байна. Тэгээд тэрдээс нүүрсийг яаж яаж гэж далаан бомбт руу эсвэл төмөр замаар эсвэл конвейераар явуулж шүү дээ. Нэгч машин нүүрс атсан машин дахиад байгаа юм ерөөс харагдахгүй шүү дээ. Тэгэхээр тэр чинь нөгөө өртөг зардал хамаагүй хямдхан байгаа байхгүй. Тэгэл далаан бомб төргөл тэндээс ус онгоцоор цаашаа. Тэгээд хат. Ингээд Япон энтхэг одоо Сингапур гэж Азийн уртлын орнуудыг бүгдийг хамж шин. Тийм л одоо юм бол бид нарт уг нь дутагдаад байна шүү дээ. Одоо яг хөө манай энэ засгийн газар нөх гоё юм яриад байгаа л да. Нөгөө нэг таван иш хөтөлбөр хөтөлбөр гал тэгэл одоо энэ нөгөө уулуурхаан салбарын жишээлбэл нөгөө олбралтоос одоо босруулалт руу шилжүүлнэ гэж яриад байгаа шүү дээ. Уг нь буруу юм биш л дээ зөв юм. Гэхдээ өнөөдөр олбралтоос олсон мөнгөө зөв зарцуулчихвал бас чиг асуудал байгаа л байна. Тэрийгэ зөв зарцуулчих. Давхтурын бодлогоч төр таарж өгөхгүй. Одоо сая бас тэр майнинг бүх тэр сангийн дэд сайд эсвэл яриад лээ бас л татвар ер нь нэг ч их буугаагүй юм байна лээ. Ер нь зөвхөн өндөр талдаа л байна. Тэгээ ингээд ахарч нөгөө татах боломж тэр хэмжээгээр л байна. Би харжсэн тэр Австрал, Канад, Өмнөд Африкийн бүгд найрамд тулс 3 уулуурхаан салбар дээр тэр миний яриадсэн pest analysis гэдгийг хийчихэж байгаа хгүй. Улс төр, эдийн засаг, соёл, нийгэм соёл, тэгээд хууль эрх зүй, байгаль орчин, техник технологи гэдэг. Яг ингээд сэтвчлээд хийхээр их системтэй болчихж байгаа. Бид хоёр бол сая одоо ингээд энэ тэндээс наваад ярьлаа шүү дээ, тэ. Тэгэнгүүт яг тэгэд хийгээд үзэхээр Монголын хамгийн одоо нөгөө ойлгомжгүй байгаа зүйл одоо нөгөө эрсдэл хамгийн өндөр байх. Энэ хайгуулын ажил төрөө ирсэн шүү дээ, казино шиг асар эрсдэлтэйгээд тэрнээсээ баг илүү эрсдэлтэй байхаар улс төрийн орчин байгаа байхгүй юу? Ерөөсөө л учир нь ойлгохгүй, яагаад байгаа нь мэддэхгүй тийм ээ. Одоо хэдийгээр энэ шин сэргэлтийн бодлого гэдэг
гоё сонсогдчихв. Гэхдээ тэр өөрөө хийнэ гэж байгаа учраас тэр ямар ч хөрөнгө оруулагч тэр Канадад очиж тэрийг илтгэлийг тавиад ямар ч хөрөнгө оруулагч сонирхохгүй байхгүй. Би очичаад би өөрөө хийх гэж байгаа маа гэд хөрөнгө оруулагчд яриад байвал намайг сонирхохгүй үсттэй. Дээрээс нь барууны орнуудад хэрэгжүүлээд байгаа одоо тэр ESG гэдэг байгаа зүйл одоо байгаль орчин нийгэм засаглал гэдэг байгаа энэ зүйлийг барууд Европын холбоо бол одоо зөвхөн сайн дураараа л мөрдөж байгаа. Тэгээд дээрээс нь 250-аас дээш хүнтэй хэдэн сая евроогоос дээш орлоготой компаниуд л тэрийг сайн дураараа мөрдөж байгаа зүйлийг өнөөдөр бид нар энэ Монгол улсын засгийн газар энийг манлайлаад явж байна гэд очиод хөрөнгө оруулагчнаас ихтгэл тавиад байхаар хэн сонирхож орж ирэх. Бид нар бол маш чанартай ярьлаа гэж бодож байна. Нилээ олон чухал асуудлуудыг бас хөндөж ярьлаа. Тэгээд манай Монголын уул уурхай орчин бол бизнесийн орчин бол нэг иймэрхүү байдалтай байгаа юм байна. Бид нар ингээд хамгийн их ярьдаг мөртлөө хамгийн бидний мэддгүү сэдв бол яг өнөөдрийн уул уурхай орчин уул уурхай гэдэг асуудал. Тэгээд дээрэс нь түрүүний хэлсэнтэй энэ авилгалтсан төрийг те энэ замбраагүй энэ төрийг хамгийн том санхүүгийн хувьд тижээгээд байгаа салбар юу гэхээр нөгөө төрийн уул уурхай компаниуд юм байна гэдэг л бүгдэр энэ нэвтрүүлгээс сайн ойлгож аваасаа гэж бодож байна. Тэгээд баярлалаа дараагийн нэвтрүүлгээр ирээд болцё те. Тэгээд өнөөдрийнхөө хоёр зочиндоо бас маш их баярлалаа. Тэгээд энэ сэдвэр дахин ярьж агаараа хүмүүст ойлголт өгөрөө гэж гуйж байна.